Кэгтийн хоо цэвэг нэм Нагоя бишигоор зодог тайлж байгаагаа зарласан өчигдөр олон анхаарлт байлаа. Түүний хувьд мэрэгчлийн сумод 1992 оноос барилдаж эхэлсэн. Улмаар сумод 20 жил зүтгэснийхээ дараа зодог тайлж байгаа нь энэ юм аа. Цэвэг нэмийн хувьд 1999 оноос хойш дээд зинзанаас буулгүй барилдсаар томоохон амжилтын эзэн болсон юм. Бүгд найрамдах Өмнөд Судан улсад нэгдсэн үндэсний байгууллагын мандаттай энхийг дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэх Монгол улсын зэвсэгт хүчний мото буудлагын батальоны Жанжин түүгэнд хүндэтгэл үзүүлэх ёслолын ажиллагаа өчигдөр боллоо. Цэргийн багт зэвсэгт хүчний 40 хар ванг байгуулаг үндэсний аюулгүй байдлыг хангах тусгаалсан чиг үүрэг бүхий. Хил хамгаалах ерхий газар, цагдаагийн ерхий газар, тагнуулын ерхий газар, онцгой байдлын ерхий газар, шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын нийт 850 орчим цэргийн алба хагч зэвсэгт хүчний сургалтын нэгдсэн төвд ажиллагааны өмнөх бэлтгэл сургалтад хангаж ажиллагааны газар орныг зорхид бэлэн болжээ. Энэ сарын 18-24 өдөр Америкийн нэгдсэн улсын Калифорни мужид болсон эдэрчүүдийн аврах шалгаруулах олон улсын гольфийн наадамд 13 настай сингүм 13 насныхаа англилд 1-р байр эзэлжээ. Энэхүү олон улсын тэмцээн нь 4-р жилдээ зохион байгуулагдаж байгаа нь Америкийн нэгдсэн улсын атлетикийн холбооноос хүүхдийн гольфийн олимпийн мэ нэрлэгдэх болсон тэмцээн. Энэ жилийн тэмцээнд нийт 21 орны 6-аас 18 насны 300 гаруй хүүхэд өрсөлдсөн байна. Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес хотод тусгай олимпийн зуны тоглолт өчигдөр нээлттэй ирсэн. Энэ удаагийн зуны наадамд нийт 7,000 гаруй тамирчин, 3,000 гаруй дасгалжуулагчид оролцож байгаа юм. 177 улс спортын 25 төрлөөр өрсөлдөж байгаа мэнэ. Манай улсын хувьд тусгай олимпийн зуны наадамд анх удаа оролцож байгаа юм. Манай тамирчид тусгай олимпийн зуны наадмын бамбар асах ёслолд өчигдөр оролцсон байна. Эль Сальвадор улсын нийслэл Сан Сальвадор хотно ардчилсан орнуудын хамтын нийгэмлэгийн сайд нарын 8-р баг хурал боллоо. Хуралд 70 гаруй орны 800 гаруй төлөөлөгч оролцсон байна. Энэ удаагийн баг хурлын гол сэдв нь ардчлал ба хөгжлийн уялдаа холбоог засгийн газар, иргэний нийгэм, эдийн засгийн талаас тус тус хэлэлцэж түүний өмөрөөр тодорхой ажил зохион байгуулахад чиглэсэн байна. Өнгөрөгч 6-р сарын 10-нд 16 настай цэрэн тогтох хүү шатж байгаа галаас 8 сартай дүүгээ аварч өөрөө 80% төлөгдөлд орсон билээ. Эр зэрэг гарган дүүгээ аварсан цэрэн тогтох хүүгийн эмчилгээнд Монголын ард түмэн хандив өргөсөр байна. Түүний эмчилгээнд 268 сая төгрөг шаарлагдсан болсон юм. Тэгвэл сайхан сэтгэл ард түмний буйнаар эмчилгээний зарлын 70 гаруй хувь нь бүрдсэн байна.